Сайн байцгаана уу? Улс төрийн намын шинэчлэлийн асуудлаар хийж байгаа цуврал нэвтрүүлгийн хаан сүүлийн дугаарыг та бүхэнд хүргэе. Энэ удаад бид улс төрийн намын зохион байгуулалт бүтцийн асуудлаар судлаачдын байр суурийг та бүхэнд хүргэх болно. 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр улс төрийн намын зохион байгуулалтыг дөрмийн дагуу байлгах, намууд үндэсний хэмжээний бодлого боловсруулж түүгээрээ өрсөлдөх тухай заалт орсон. Энэ нь улс төрийн намын бүтц зохион байгуулалтын талаар бидэнд байдаг уламжлалт ойлголтын заримыг халах, шинээр харах үндсийг бий болгож байгаа юм. За 2019 оны 11 сарын 14-нд Монгол Улсын үндсэн хуулинд одоо намын тухай заалт өөрчлөгдөж орсон байгаа. За тэгээ намын үйл ажиллагаа арчилсан ил тод санхүүгийн үйл ажиллагаа санхүүжилтийн нөхцөл байдлыг мэдээлэх тийм шаардлагууд бол орсон байгаа. Бодлогын хилцүүлгийн үйл явцыг бол зааж гисэн. Ялангуяа бодлогоо тодорхойлох, мөрийн хөтөлбөрөө тодорхойлох үйл явцыг бол нэг сонгуулийн циклд байн авч үзэж явах, тэрийг хянан үзэж явах, сайжруулах тийм шаардлагатай. Намыг үндсний хэмжээний бодлого төвшүүлдэг байх хэрэгтэй гэж заасан энэ үндслийг харах юм бол хуулийн шаардлагаасаа ч нийгмийн зүгээсээ өнөөдөр намын зохион байгуулалтын асуудал дээр шинжилж шаардлагатай чаа гэсэн. Нэг үндсээр нь харах юм бол намын одоо афрадыг өргөжүүлж байгаа юм шиг харж магтгүй. Гэтэл нам бол бодлого юм байна гэсэн энэ үндслэл нь бол гишүүд дэмжигчдийн оролцоо тэгээд одоо хэрхэн яаж энд үзэл бодлоо оруулах вэ гэдэг л тэр тогтолцоог шаардж байгаа гэсэн. Олон улсын судлаачдын үзэж байгаа бол Германы жишээ бол намын зохицуулалтын жишээ бол хамгийн шилдэгт тооцогдож байгаа. За энд бол намын үйл ажиллагааг үндсэн хуулиар болон намын тухай хуулиар нэлээд зохицуулсан шинжтэй. За энэ хүрээнд бол намын дотоод арчил, ил тунгалаг байдлыг одоо тусгаж өгөх шаардж байгаа. За ялангуяа шийдвэр гаргах үйл явцад намын бодлогыг тодорхойлох, намаас нэр дэвшигчдийг тодорхойлох, за мөн намын удирдах байгууллагын төлөөлөгчдийг тодорхойлоход бол нууц санал хураалтаар одоо тодруулахыг бол Германы хуулинд бол хуулиар дээрээс нь заагаад өгчихсөн байна. За одоо манай өнөөгийн нөхцөл туршлагыг харах юм бол намууд бодлого нэг их хянж үздэггүй, сайжруулдаг ингээд орчихдаг. Зүгээр хүний нөхцөл яриад байдаг, удирдлагаал яриад байдаг, нэр дэвшилтийн асуудал яригддаг. За бодлого нь бол энийг дагсан шинжтэй байдаг. А гэтэл уг нь бол зарчмаараа бодлого тодорхойлцоод тэрнийг хэрэгжүүлэх одоо баг ингээд тодорхойлогдож явах, гарч ирж явах хэрэгтэй байдаг. А тийм учраас энэ бодлогыг одоо байнга хилцүүлж явах тийм механизмыг одоо оруулж өгөх шаардлагатай байна энийг дагаад. Үндэсний хэмжээнд одоо хүлэн зөвшөөрөгдөх одоо нам болж байна гэдгийг бол аймаг, сум, тэ хороонд байгаа одоо намын одоо жижиг анхан шатны нэгжээр бид төсөөлж болохгүй. За орчин одоо цагтуулд энийг бол өөр хэлбэрээр бол одоо хүлээж авдаг бодлыг одоо боловсруулах шат нь илүү одоо боловсронгуй болж байгаа учраас яг өнөөдөр Монголд байгаа юм шиг одоо юу гэдгийг жижиг одоо анхан шатны нэгж, дунд шатны нэгжүүд байгаараа 2000 ч юм уу тэ 1000 орчим одоо ийм анхан шатны дунд шатны байгууллага байна гэдэг хэмжигдэхүүн бол өнөөдөр намын зохион байгуулалтыг илэрхийлэхгүй болчихсон тийм ээ. Ямар намыг бид нэр зохион байгуулалттай нам гэж одоо үздэг юм бэ гэх юм бол бодлогоо бол үргэлж одоо хилцүүлэг явагдчихдаг, өрсөлдүүлж байдаг. За нийт ард түмний эрх ашиг тэр одоо бодлого боловсруулж тийм ээ одоо мөрийн хөтөлбөртөө шингээдэг. Түүнийг нь одоо ил тод нээлттэй байдлаар харах боломжтой байдаг. Мөн одоо сонгуульд яах нь тэрийгээ одоо уралдуулж байнга одоо дэмжлэг авах гэдэг ч юм уу тийм ээ. Иймэрхүү байдлаар одоо үйл ажиллагаа хийгдэж байх л юм бол энэ нам бол зохион байгуулалттай байна. Үндэсний хэмжээнд бас үйл ажиллагаа явуулд юм байна гэж бол харж байгаа. Тэс биш хатуу гишүүнчлэлэр жижиг анхан шатны үүрүүд байгуулснараа нам бол одоо сайн одоо үндэсний хэмжээнд зохион байгуулагч гэдэг зүйлийг бол бид нар бол одоо яг нэг хэлэх боломжгүй гэсэн үг. Тэгэхээр мэдээж энэ жижиг эд эс болгоно руу орох нь нэг тийм таатай зүйл биш. Тэрний хор уршиг бид нэр одоо хүртэл үзэл явж байгаа шүү дээ. Сумын төв дээр бүр баг дээр очиод хоорондоо талцсан асуудлууд үүсэж байгаа. Хэд иерархи буюу ингэ шатлсан систем байх тосом тэр шатлал болгонд орох тэр сэтэлчин тэр улс төрийн доод шатнаас гарч ирсэн улс төрийн намын гишүүнээр явж байгаа хүн болгонд орж ирчихэд авах. Тэгэхээр нэг эд эс рүү орох гэхээсээ илүүтэй тэр эд эс болгоныг төлөөлөөд байгаа тэр этгээдүүд бодлогын төвшөнд асуудлыг шийдэж гарддаг харин бодит хэрэгжилтийг үнэлж дүгнэж чаддаг тийм хэмжээнд орох хэрэгтэй. Сум баг дүүр болгон дээр нэгж байгаа дүүр байлгаад тах. Цаашдаа бол хэрэггүй болж. Энэ бол өнөөдрийн хуучин социалист одоо дэглэмээс ирсэн намын том аппаратыг шаарддаг тэр тогтолцоо өнөөдөр хүртэл хадгалагдаад байгаа маа. Тэгэхээр өнөөдөр бол манай нам хороонд нам хороонууд асар их юм санхүүжилтийг шаардсан бүтц байх шаардлага байхгүй. Өөрөлдөл энэ бол өөр арга замаар шийдвэрлэх бүрэн бололцоотой гэж зохион байгуулалтын хувьд шинжилэл харагдчихаг.
тэр манайхны хувьд бол 4 4 жилийн засгийн газрын мөрийн хөтөлбөр гараад штэ. Тэр мөрийн хөтөлбөрөө яг бодит амьдралд нь нийцүүлсэн үр дүнг нь гаргаж өгөх боломжтой. Эргээд гарсан үр дүнгээ тэр хэрэгжилтэндээ нь хяналт тавьж чадсан тийм системээр явж ижил тэр үндэсний хэмжээнд болно. Үхээс биш. Одоо миний төрөний хилээд байдаг шиг тал бүрт төмөн олон юм байршуулснараа тэр үндэсний хэмжээний нам болно гэдэг бол үзэл бол бас биш. Тэр бүтцээгээ илүү наривчлах. Наривчлах гэдэг нь цомхон, чадварлаг, а тэгээд бодит байдлыг мөн цэнээр нь харж чаддаг тийм л байх шүү. Хэрэг тухайн улс төрийн нам нь өөрийнхөө хэрэгжүүлж байгаа бодлого, үйл ажиллагаа илүү цөмрөө иргэд рүү чиглүүлэх гэх юм бол тэндээ магадгүй нэг юм форм маягийн бий болгож явах хэрэгтэй юм л иргэдэ. Оппозиц буюу сөрөг өнцгөөс нь хардаг тэр өрсөлдөөний бий болох боломжийг нь тэр хяналтын зөвл хажуудаа бий болгохоо явж байвал илүү үр дүнтэй юм. Өнөөгийн нөхцөл байдалд бол одоо энэ цахим технологи их сайн өгчч гэсэн дижитал шилжилт гэдэг ойлголтууд ярагдж байна. За, Стэнфорд их сургууль дээр зөвлөлт гарчлалын тухай зөвлөлт санал асуулгын тухай механизм манад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт төрч гэсэн энэ механизм хэрэгжилсэн. Энийг бол намын дотоодод одоо бодлогын хилцүүлэг өөрчлөлтөд бол ашиглах нь их зүйтэй байна. За, ингэснээр бол одоо намын жирийн гишүүд маань бодлогын үйл явцад ингээ дуу болон сонсогдож гин гэдэг мэдрэмж тийм ойлголт төрх нь өөрө намтай итгэх итгэлийг бий болгож байгаа. Энэ эргээд одоо намын төлөө яг хоёр бүс сэтгэлээр одоо мөнгөнд биш те үнэн одоо үзэл бодлогын төлөө зүтгэх тийм боломжийг бүрдүүлж байгаа. За, үндэсний хэмжээний нам байх асуудал дээр намуудын намын гишүүдийн дунд бас нэг тиймэрхүү хандлага харагддаг. Намын санхүүжилтийн асуудлыг намын өдөр тутмын үйл ажиллагаа, намын бүтцүүдийг дэмжихэд бас шаардлагатай гэсэн ийм хандлагууд байдаг. Гэтэл энэ бол өнөөдрийн үндэсний хэмжээний нам гэдэг бол тэр бүтц бүхэнд одоо өдөр тутмын зардлыг тийм ээ төрөөс олгоно гэдэг бол энэ боломжгүй асуудал. Тэр санхүүжилтийн асуудлыг ч гэсэн намын бүтц, намын өдөр тутмын үйл ажиллагаанд чиглүүлсэн энэ зарцуултыг бол хумх хязгаарлах нь бол зөв. За, тэр дундаа одоо төрийн санхүүжилтийн асуудлыг намын одоо урсгал зардал, болсон хүчтүүдийн цалин, өдөр тутмын үйл ажиллагааг явуулж байгаа хүмүүсийн цалин зарцуулна гэдэг бол өнөөдөр улс орнуудад энэ хязгаарлагдав. Намын цохон байгуултыг дэмжсэн санхүүжилт хэсэ илүү намыг илүү бодлогын төр 92-ыг холбосон энэ одоо хев шинжрүү чиглэсэн санхүүжилт байх нь оновчтой. Тэгэхээр бид нар юу хийх ёстой вэ гэхээр нэгэн тал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр улс төрийн намуудын цаашдын төлөв байдлыг тэрийг илүү одоо бодлогын хэлбэр рүү оруулъя гэсэн чиглэлжил байгаа бол бүтцийн хувьд бол тэнцвэртэй байдлыг бий болох тал дээр бид нар бас тал талаас нь харж одоо үзүүд санаа бодлоо илэрхийлвэл зүгээр. За, ингээд яриад ирэхээр эндээч улс төрийн бусад жижиг намуудын хувьд бид тэгвэл одоо яаж тэр домдоо чинь одоо энэ зэрэгц хэмжээнд очих юм бэ гэдэг асуудал ярьж болцоо бол байгаа. Оюун санааны хувьд, сэтгэлгээний хувьд, тэгээ үзэл бодлын хувьд ч гэсэн бодлого боловсруулах энэ процессд нэгжээрээ дамжуулж оролцохосоо илүү хэрхэн яаж оролцоог хангасан байх вэ гэдэг энэ технологийн хөгжлийг хангасан шийдлүүдийг бол авч үзэх нь өнөөдөр намуудын өмнө бас шинэ өөрчлөлт гэж харагдчихэ. Тэгээд нам зөвхөн гişүүд биш. Нам бол сонгогчдын саналаг авч байгаа газар байна. Тэгээд сонгогчдын саналаг аваад одоо мөрийн хөтөлбөрөө төрийн бодлого болгож одоо хувиргаж хэрэг томьёолж хэрэгжүүлж байгаа газар байна. Тэгм учраас одоо зүгээр Монголын жишээн дээр харахад Монгол Ардын нам 210 сая орчим гишүүнтэй гэж ярьж байгаа. Гэвч одоо нийт санал өгсөн сонгогчдын 45 орчим хувийн саналыг авчиж байгаа. Тэгэхээр 210 бас олон хүний дэмжлэг авчиж байгаа. Тэгэхээр гишүүд болон дэмжигчдээ бас нээлттэй байх гэм шаардлага үүсэж байгаа. За, тэгээд төрийн эрх бариад ирэхээр бүр одоо олон нийтэд нээлттэй байх. За, мөн одоо төрөөс санхүүжилж авч байгаа. Ялангуяа одоо парламентд суудалтай намууд за ихэнх барууны орнуудын хувьд бол парламентын сонгуульд нилээд их хувийн санал авсан намууд бол дэмжлэг авч байгаа. Тэр утгаар бол олон нийт нээлттэй ил тайлагнах тийм зарчим байна. Түүндээ бас хяналт тавих шаардлагатай. За, дотоод ёс зүйн хяналтууд тавих шаардлагатай. За, ийм бүх бүтц үйл ажиллагаа нь одоо намын бүтцэд орсон байх хэрэгтэй гэдэг бол бас Германы хуульч гэдэг юм барууны хуульуд бол ингээд зааж гисэн байна. Тэгснээр бол намууд энэ ийм үйл ажиллагааг тогтмол явуулж байгаа юм ийм соёлыг бүрдүүлэх хэрэгтэй мэн гэдэг үүрэг хүлээж байгаа. Хуулиар бол нэгдүгээр заач нь одоо тийм үйл явцуудыг хангасан бүтц зохион байгуулалт байх хэрэгтэй ч гэдэг юм те. Тэгээ бид нас болохоор тийм юмтай байна, тийм бүтцтэй байна гэж орхичдаг. Тэр үйл явцуудыг
яг бодлогоор явуулах хэвээр бодлогын хилцүүлэг байнг өрнжилдэг тийм бүтцэд байх хэвээр цахим технологийн дашгилуулалт оновчтой болно. Жирийн гişүүдэн дуу хоолой сонсогдсон одоо тэрийг заавал хүлэн зөвшөөрөх албагүй тэрийг заавал даах албагүй гэхдээ бол тэр дуу хоолойг сонсдог тийм сувгуудыг бий болгох хэвээр энэ нь олон одоо арчлалын зарчмуудыг зэрэг хэрэглэх хэвээр гэж бодож байна. За тухайлбал ихэнх хүмүүс намын ард дотоод арчлах хэрэг заримдаа ингээд шууд арчлал гэдгээр их яриад байдаг. А шууд арчлал зарим талаараа бас хортой байж магадгүй. Зөвхөн удирдахч намын массыг ашиглаад өөрийн эрх мэдлийг баталгаажуулаад намын дууд чадны хяналтыг бусад өрсөлдөгч бүлгүүдэд дарах одоо бас хэрэгсэл болгодог. Тэм учраас тэр намын дотоод төлөөллийн арчлалын механизм ч шатны те. Тэр байх ёстой. А шууд арчлалын элемент тодорхой төвшөнд байх ёстой. За тэгээд одоо энэ саяны цахим технологи ашиглах хэрэгтэй. Ийм олон бүтцүүдийг зэрэг ашиглах хэрэгтэй. Намын эрх мэдлийн төвлөрлийг бас нэлээд сааруулах хэрэгтэй. Намын одоо босоо төвшөнд сааруулах хэрэгтэй. Хөндлөн төвшөнд, хэвтэй төвшөнд бол сааруулах хэрэгтэй. Ингэж одоо хяналтууд явуулж явах хэрэгтэй. Хариуцлага бол яг бодтогоор тооцогддог байх хэрэгтэй. Тийм л нөхцөлүүдийг хангах хэрэгтэй. Тэгээд мэдээж энэ бол намын гişүүд, намын одоо удирдлагууд л одоо хэрэгжүүлэхэд гол үүрэг гүйцэтгэх хэрэгтэй. Мэдээж эргээд энэ нэргээд одоо сонгуулаар одоо дүнгээ тавигдах бах. Ер нь яг сонгуул болгоны дараа нам их хурлаа хийж бодлогоо ч гэдгиймүү одоо сонгуулийн үр дүнгээ хилцэж байгааг бараг хуулиар үүрэг болгочвол үйл явцыг хурдлуулахд бас нэмэртэй байж магадгүй л байна. Ямар төр байна гэдэг мань бол ямар улс төрийн нам байна гэдэг шууд илэрхийлэн парламентын засгалтаа уусад. Тийм учраас бид нар Монгол улс маань хөгжингүй орчин үеийн одоо бусад улс орнуудтай мөр зэрэгцэж алхах одоо зүй ясны шаардлага байгаа бол улс төрийн намаас тэр төвшөнд өөрөө бэхжих хөгжих ёстой гэсэн. Тэгэхээр өнөөдрийн үндсэн хуулийн нэмэлт өгчлөлт маань бидний 21-р зуунд ямар одоо төр улстай байх вэ гэдгийг илэрхийлэх одоо суурь бол тийм ээ шаардлагыг одоо хангахын тулд бол хийгдэж байгаа. Тийм учраас улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулга ч гэсэндэ түүний төлөө чиглэлсэн, нийтийн эрх ашигын төлөө чиглэлсэн тийм одоо хуулийн шинжилгийг бол бид нар бол хүлээж байгаа. Хуулийн шахалтаас гэж харж болно. А нөгөөдлөөс орчин үеийн нам байх энэ үндсэн хөгжил төлөвшөлт реалтч одоо шинэ одоо өөрчлөлт гарцаагүй тулгарч байна. Судлаачдын зүгээс ч сонгогчдын зүгээс намд хандах хандлагыг өөрчлөх сэтгэлгээний хувьд за улс төрийнхөө соёлынхоо хувьд ч гэсэн өөрчлөлт бол нэгэнт тодорхой харагдчихэ. Нам бол институтчлагдсан үзэл бодлын одоо өрсөлдөөнтэй орчин үеийн нам байх иргэд гişүүд дэмжигчдийнхээ оролцоог хангасан ийм бүтц зохион байгуулалтаа ийм шинчлэлийг гарцаагүй шаардаж байгаа нь харагдчихэ.